Энэ удаагийнхаа хичээлээрээ зүүн тооны хувцсны нэршил үзэцгээе. Чипице малгай, чипице. Клобук, клобук бүрх малгай хэлнэ. Кошиле цамц, кошиле. Сукня гэхээр банзал, юбка, сукня, сукня. Даашинзыг шаты гэдэг, шаты. Хөрмийг бунда, бунда. Хүзүүний зүйлтийг нагродельник, нагродельник хүзүүний зүйлт. Өндөр өсгийтэй гутлыг подпатки, подпатки гэдэг байна. Гутлыг боты, гутал. Ерөнхийд нь бүгдэнг нь боты гутлнуудыг нэрлэх нэ. Слоничка нарны шил, слоничка. Поношки оймс, поношки, тричко, тричко. Подволк, светр, светр гэдэг нь хоолойтой цамцыг светр. Шала ороолтыг шала. Шортки гэдэг нь шорт байна. Джини гэдэг нь джинс гүнтэй хэлдэг байх нэ.